Pano. Pano? Байхгүй ээ, байхгүй, байхгүй. Гүй ирэхгүй вэ? Одоо л ирэхгүй вэ? А манайд байгаа штэ. Ти, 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 байгаа. Танад байгаа мүү? Ээ. Ээ. Тимүүч. За, за би тоорыг мэдчихсэн шүү дээ. На энэ ямар балер юм хөнгөн сонгоо явдалтай. За, Тимүүч чи бүр миний жинк найзс шүү дээ. Чи миний хар багын ханд. Хоргш. Ээ чи миний бүр бар багын ханд. Э? Оо боргш. За, мо миний амьдрал юм ганц хар бараа би ч юм. Очоо жинк алнаа зөв тоорыг. За, хөйлөө, хөйлөө, хөйлөө. Би тэг хот гэж аваад би тоорыг одоо. Ирина холдо холдо. Ой, Ирина, чё ты ямар удаа осонд ордыг бэ? Хол очоод очоо. Чи сийм битээ. Сийм битээ найз байцаг дуудаж. Ой, ямар төрөнгөө юм бэ ч та ямар. Гүй за сайн анда юу? Хүч чи сайн. Чи юу андуу чи анди яагаад байгаа бөө? Айхи газраас чи миний ихтрийг хорлох гэж ирсэн юм уу амтсан бөө? Эми минь шат огоо минь. Төр төрөө чи хүн аллаа. Оо. Бид яг юу хийх вэ? Юу ийлээ? Хажина сахаа. Сахаа, сахаа, сахаа. Юу цоохон юм шиг бидэг. Тэ. За дараа санай тэ. Чи яах гэж ирсэн бэ? Ха? Оо. За том хоёр үү. Би ча мэдчихсэн шүү дээ. Би ча барайд ирж байгаа хөөе. Би ча нарсан заяа. Мэдсэн биш үү? Хой, болооч чи. Чи болооч. За, би чи дороо дагараа хоёр. Чи зүгээр гачин байгаа шүү дээ. Алан шүү дээ. Өөрөө өөрөө. Өөрөө. Байдгүй яах вэ? Усан ороодсоо. Өөрөө яах вэ? Сайрын барьхаасоо хүү яах вэ? Дээхгүй шүү. Ноцоо дээхгүй шүү. Чи дээхгүй шүү. За, зүгээр зүгээр байдаа. Хой. Зайл. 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 Ирина. Яса. Би чамд зур нэг л асууч. Чи яг яах гэж байгаа? Яа. За би чамд яг үнэн хэлнэ шээ. Төлдрөө. Ямар ч юм ихтэй юм биш үү? Хайр байхгүй, халамж байхгүй, бүр халуун хоолч байхгүй газар хизээч байх юм хэвчээ. Үнэ, үнэ. Би өдрөөлөн билэгөө мийдэх. Үнэ, үнэ. Үнэ тий. Хой. Би чамд хэлье. Эдний заяа. Ийм гоё юм байдаг. Ирээдүй. Ready. Ее. Хоол хөдлөгчсөн. Нэгдүгээр бол хоёр дахь бүгднтэй нь халиад идэж байна. Энэ хараа. Энэ над чиг юм халах хөөхнөө зориулсан халуун ногоотой байна. Энэ болохоор манай хат темкэ зориулсан энгийн юм. Над зориулсан байхгүй. Байхгүй. Чамд юугаар зориулдээ чи бэлэг гонгойд явчих. Эргүү чамшиг юм. Эргүү юм уу дугаасаа хин чирэггүй. За бүр эдний зөө өвөө нүгдгийн рэдийг хэргэлдэг гэж боддоо. Тэр харалтаа одоо. Миний хөөвөө төлгөө рэдийгээс өгчөж өвөө нөгөө нэг махандаа дүрлийг хийж идэх гэдэг. Тэр хөөх байгаас тий. Чи бол юу ч мэдэхгүй эгөө малзай л одоо. Түүж. Найзах нь хол хамтгүй байх шүү. Найз тань яах гэж хийчих. Наа. Гэтэл та хараа. Хараа би чамайг орхихгүй штий. Хамгийн гол нь штий. Энэ хоол амтлагч айл бүрт байх штий. Тэгэд нэг авсан бол ахиж авахгүй гэж бол бодохгүй. Хараа. Манайх ч бас худлаа өндөж штий айл юм байна штий. Айл өвч хил байл та. Энэ нэг авъя л та. Одоо нэг сайхан гоё амттай хоол хийж идэл та. Би тий чи хоол амт нь болоо тэгээ тэмхээс явж тахгүйсэн байхгүй. Одоо би ингэ гэртээ аваад ирж байгаа ч чам тайртайгаад. Хүүе бариад штий малын сонсооч.
Нүгүн овшоо. Эн чи хардаа Монголда үйлдвэрлэдэг заяа. Тэг ингээд дүрлэг хийгээд хийдэж болно. Шинээр хоолндоо 2 дугаар хоол дээр бүгдэнд нэг ярилж болно. Ойлгосноо махам. Тэр ойлаа одоо гоё хоол хийж идэе за. Тэгээ тэрэн дээр энийг гоё хийж идэе. Энэ амтлагчаа. Хөө. Тогоо байхгүй шүү.